хурлаас 2021 оны 4-р сарын 22-ны өдөр батлсан Монгол Улсын Үндсүүлийн цэцийн 2021 оны 2-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын 2021 оны 38-р тогтоолд Монгол Улсын ерөнхийлөгч 2021 оны 4-р сарын 29-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан. Хууль зүйн байнгын ороо 2021 оны 4-р сарын 29-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн оргийг хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн оргийг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шижир танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын ерөнхийлөгчийн оргийг хэлэлцэх үед Улсын Их Хурлын гишүүн Адшаа Үндсүүлийн цэцийн баг болон дунд суудлын хуралдаанаас гарсан ялгаатай шийдрүүдийг хэрхэн дүгнэж байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Гамбат Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн зарим зүйл заалт нь Монгол Улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн Үндсүүлийн цэцийн дунд судлын бүрэлдэхүүн болон түүнээс гарсан шийдвэр нь хүчин төгөлдөр гэж үзэж байгаа эсэх. Дүнчтэн Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг хилцэж байх үед ерөнхийлөгчийн хамгийн газраас ажлын эсэхт орж ажилласан эсэх талаар асуулт сууж хариулт авсан болно. Улсын Их Хурлын гишүүн Адшаа Монгол Улсад хууль дээдлэх зарчим алдагдаж, Улсын Их Хурл тус зарчмыг сахин бийлүүлэхгүй байгаа талаар Улсын Их Хурлын гишүүн Гамбат иргэдийн сонгох сонгогдох эрхийг хязгаарлсан Үндсүүлийн цэцийн 2021 оны 02 дүгнэлтийг Улсын Их Хурл хүлээн зөвшөөрсөн Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн талаар Улсын Их Хурлын гишүүн Инхвэр үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг хилцэж байх үед ерөнхийлөгчийн хамгийн газраас санал гаргаснаар өмнө нь ажиллаж байсан болон одоогийн ерөнхийлөгч 2021 оноос Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул дахин нэр дэвших боломжгүй болсон талаар санал хэлсэн болно. Байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олон хувь 86.7% нь Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 02-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын 2021 оны 38-р тогтоол бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн оргийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 02-р дүгнэлтийн тухай Монгол Улсын Их Хурлын 2021 оны 38-р тогтоол бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн оргийг хилцэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.